За Хөвсгөл аймгийн Хатгал тосгоны иргэн Лхавг сүрэнгийнх 3 үеэрээ морин чарга хөлөглөж байна. Түүний аав Хөвсгөл далаан тээвэрт морин чаргаар 20 жил тээвэр хийжээ. Тэрээр аавынхаа үйл хэргийг үргэлжлүүлж морин чаргыг аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлэхэд өөрийн хувь нэмрийг оруулж ирсэн байна. Түүний хоёр хүүч мөн багаасаа морин чарга унаж өв соёлоо тээсээр явна. Энэ аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлэх энэ үйлсд оролцоод одоо энэ анх 6 морьтой эхэлсээр энэ одоо бараг 20 гаруй жил 25 жил төхмөн мөснөө баяр болж байгаа байх. Бүгдэнд л орсон да би. Тэгээ одоо хоёр хүүгээ үе залгамжил болон одоо морь чарга хөлөж одоо оролцоолж байна. Тэгэл 85 6 оноос эхлээл одоо бараг энэ морь чарга эдэлж яваа хүн дээ би. Манай аав хол морин дуртай л да. Тэгээд ер нь би бас тийм хол морин дуртай ийм юм морь. Өш. Ер нь морьтойгоо ямар ажил амжуулах вэ? Морио хөдлөгнө. Тэгээд орой тижээлийн нүгэн тэгээд баас маас ил түндэ. Одоо намайг бараг төрөхөд л бараг ингэ явж исэн юмсан. Энэ өв уламжлалаа тэгээд авч явна л гэж одоо хардаг байсан да. Шүлэж ирсэн. За.